Шинжилгээний технологийн сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургууль нь 5 үндсэн салбартай. Үүний нэг нь холбооны салбар. За холбооны инженер мэрэгжлийг бэлтгэн гаргаж байгаа салбар. За холбооны инженер мэрэгжлийг тодорхойлбол өнөөдөр хүний идэж уух хоол, хүнс, өмсөж зүүх, готлох хувцас, амьдрах байр орон сууц гэдэгтэй агаар нэгэн адил мэдээлэл холбооны технологийн хэрэглээ нэгэнт зайлшгүй болжээ. Орчин үед мэдээллийн хэрэглээ өдрөөр биш тийм ээ цаг минутаар үнэлэгдэж байна. Энэ их өгөгдөл, дата, дуу дүрс бүгд холбооны үндсэн сүлжээгээр дамжиж байгаа. Холбооны мэдээлэл холбооны сүлжээ нэг цэгээс нөгөө цэгт, байшингаас байшинд, хотоос хот тийм ээ, улсаас улс төв хооронд холбооны сүлжээг барьж байгуулж байгаа. Энэ холбооны сүлжээг шинээр төлөвлөлдөг, шин технологиг нутагшуулдаг, ашиглалт үйлчлэгийг хариуцсан ажилтдаг, инженер техникийн ажилтгийг манай холбооны салбар бэлтгэн гаргадаг гэсэн үг. За мэдээлэл холбооны салбар маань өнөөдөр технологи маш их дэвшил тийм ээ нэгдэн нийлэх процесс явагдаж байна. Тэгвэл мэдээлэл холбооны үндсэн сүлжээ одоо шин технологиуд, мобайл технологи, мультимедиа технологи, AR, VR, Prespace, Opt гэх мэтчлэн технологийн нэгдэн нийлэх процесс их явагдаж одоо та бидний жишээ нь хэрэглэдэг гар утас ихэд 2G, 3G, 4G, эхтэй 5G гэх мэтчлэн технологийн юм дэвшил явагдаж байгаа. За тэгвэл мэдээлэл холбооны үндсэн сүлжээ, хэрэглэгчийн сүлжээ, түгээх сүлжээ маань энэ технологийн дэвшил шинжилтэнд өөрчлөгдөж байдаг болохоос биш. Мэдээлэл холбооны үндсэн инженер бол үндсэн хамгийн суур мэрэгжил, хамгийн үндсэн мэрэгжил маань. Тэгвэл мэдээлэл холбооны системийг, мэдээлэл холбооны технологиг маш сайн ойлгоцсон байх юм бол бидний саяын дурдсан шинэ мэрэгжлүүдээр алирунч хөрвөөд ажиллах үндсэн боломжтой гэсэн үг. Тэгэхээр мэдээлэл холбооны мэрэгжлээр сонгон суралцах юм бол хамгийн сонирхолтой, хамгийн сорилттой сайхан мэрэгжлээ.